Анарши. Юу яагаад байгаа юм бэ? Миний гой болжиндаг залуу хаана миний орхон хаана Бидний санаа зовоо. Би чамайг хотын төвд авчиад гой залуутай танилцуулъя. Алив явъя. Бидний удлаа яриад би Монголд гой өндөр царайлаг булчинлаг бүх найз залуутай болох гэж ирсэн. Тэгсэн чинь ээж дандаа будуу жирэмсэг гүзээтэй юм шиг ахтар байгаад байна. Чи надад удлаа ярьсан байна. Юу гэж те? Монгол залуучууд чи бүгд өндөр гой царайдаг шүү дээ. Гой битээ. Өндөр царайлаг Хэш бити худлаа яриад ээ. Миний залууг олж өг. Би хаанаас олж өгөх юм бэ? Монгол цалангас хүүхнүүд ирвэл үнгүй бүснэлэг залуу тарааж өгч байгаа гэсэн. Чигээр би ирсэн. Миний бүцэндэг залууг өгөө. За тэгээ. Эхлээд хоёлаа чиний буух хуудлаа руу чи явъя. Тэгээ морь ч хаана гай. Ямар мөр? Монголчууд та нар бүгд морь ундаг үсттэй. За юу гэж те? Хоёлаа миний машинаар явна. Чинча Монголд машин байдаг юм уу? Тайлгүй яах вэ? Машинаас их юм алга. Бид нар түр хүний 2 машин байдаг гэж бодчих. Нэг нь тийш дугаартай нөгөөдгөө сондоо. За тэр ч хамаагүй явъя. Тийм үү? Би чи Монголыг YouTube дээр гардаг шиг хөдөөний орн гэж бодсон шүү дээ. Юу гэж те? Монголчин хөдөөний биш хөнгөж байгаа орн баггүй юу? Чи чинь харалтаа манай нисэх бодлыг. Мачо би бүр анх сонсоод гайхсан. Монголд нисэх бодол байдаг гэдгийг сонсоод бүр цочролд орсон. Тэгсэн үнэхээр нисэх бодол байдаг юм байна. Би бүр энд буугаалынх малаа солонгос шиг гой нисэх бодолтой ахаар бүр цочролд ороод ухаан алдах шахсан шүү. За хээчтэй. Манай энэ Чингис хаан олон улсын нисэх бодол чинь бүр кино, фото, клип, контент гэдэг бүх төрлийн зураг авалтыг хийлэгдэх дээл бод. Тэгэж ч болоогүй бүтээгдэхүүн үйлчлэгээний танилцуулга, борлуулалтын ивент, спортын баг тамирчдыг хүлээн авч үзэх, урлаг соёлын оддыг угтаж авах гээд бүх төрлийн ивент арга хэмжээ хүртэл зохион байгуулж болдог. Дээрээс нь бүр онгоц хөрж байгаас эхлээд нислэгийн туршид зорчигчдын сонирхлыг татдаг нислэгийн үеийн далд процесстэй танилцах аялал хүртэл зохион байгуулалт юм байлээ. Гэр бүл, анги хамт олон найз нөхөд гээд албан байгууллагаараа хүртэл энэ аялалд оролцох боломжтой. Лагаж байгаа сте. Манай энэ Чингис хаан олон улсын нисэх бодол чинь бүр кино, фото, клип, контент гэдэг бүх төрлийн зураг авалтыг хийлэгдэх гээл бод. Тэгэж болоогүй бүтээгдэхүүн үйлчлэгээний танилцуулга, борлуулалттай ивент, спортын баг тамирчдыг хүлээн авч үзэх, урлаг соёлын оддыг угтаж авах гээд бүх төрлийн ивент арга хэмжээ хүртэл зохион байгуулж болдог. Дээрээс нь бүр онгоц хөөрч буугаас эхлээд нислэгийн туршид зорчигчдын сонирхлыг татдаг. Нислэгийн үеийн далд процесстэй танилцах аялал хүртэл зохион байгуулдаг юм билээ. Гэр бүл, анги хамт олон найз нөхөд гээд бүр албан байгууллагаараа хүртэл энэ аялалд оролцох боломжтой. Эдгээр үйлчлэгийн захиалга өгөх ёстой амархан. Нисэх буудлын вебсайт болох Улаанбаатар дундуур зураас Airport цэг эмэн рүү ороод ивент гэсэн хэсэг байгаа. Тийшээ нь ороод шинэ хэрэглэгчээр бүртгүүлэхэд л цаашаа бол бүх зүйл нь тодорхой. Ийм л амархан. Харин аливаа үйлчлэгийн үйл ажиллагааны захиалгыг тухайн үйл ажиллагаа болохоос ажлын 3 өдрийн өмнө нисэх бодол мэдэгдэх ёстойг анхаарах юм билээ. Нислэг үйлдвэрлэл явагдаж байгаа тул аливаа үйл ажиллагаанд урьдчилан бэлтгэх зайлшгүй шаардлагатайг ойлгох хэрэгтэй. Лаажтэй. Хараад байсан ч өвдөө. Та царайлаг юм аа. Би бүх цамтай гэрэлхэ боллоо. Ерөөсө тантай гэрэлнэ. Тааш нартай юу? За зүү. Банаа. Ихнэр байгаа шүү. Байгаа юм байна. За би нөгөө хүүхний авч одоо очих чинь. За хоёлаа явж нөгөө мөрөглөж бүх залуу хай. Явъя. Чинчээ.